Тэгэхээр хингийн нэр гэх юм бол өөрийгөө өдөрч чадахгүй бол бусдыг өдөрч чадахгүй гэж яриад байгаа. Удирдлагын муу манлайлал одоо байгууллагт ямар алдагдал бий болох вэ? Тэгээ сайн өдөрдөгч бол нэгтгэдэг, муу нь бол тараадаг байна. Тэгэхээр шууд өдөрдөж байгаа хүмүүс чинь тэр яаж ийн вэ? Олоод ирсэн тэр ажилтнуудыг ялангуяа сайн ажилтныг чинь авах хамгийн том шалтгаан болдог. Тэгэхээр багаа хөгжүүлээ, байгууллага хөгжүүлэх гэж бол өдөрдөгч өөрийгөө хөгжүүлж ийж, өөрийгөө өөрчилж ийж тэр тусгал нь байгууллага дээр ирдэг байна. Ер нь бол нэг логик гэдэг юм л да, шатыг дээрээс нь шүрдэх хэрэгтэй гэдэг. Хит их орчин тойрныхаа хүмүүст хяналт таах нь сөргөөр нөлөөлнө гэж та боддог уу? Шууд утгаараа тийм. Хяналт бол менежментийн арга барил. Нөлөөлөл бол манлайлалын арга барил. За Mogul Experts podcast-ийн энэ удаагийн дугаар үгээр эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бидэнтэй хамт сүүлийн 15 жилийн хугацаанд 1000 гаруй байгууллагт менежмент, манлайлал, бизнесийн хөгжил, хууль эрх зүйн чиглэлээр зөвлөх үйлчилгээ сургалт орж буй. Хуульч манлайллын зөвлөх Аз Баяр хүрэлцэн байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу, баярлалаа подкастаа өрсөнд. Таны хувьд Харвардын төрийн удирдлагын чиглэлээр манлайллын чиглэлээр мэргэшээд одоо ажиллаад явж байгаа хүн байгаа тий. Тэгэхээр хоёлаа шууд асуултаа ингэж эхэлчихв. Манлайлагч гэж яг өнөөдөр юу хэлээд байна вэ тий? Ямар хүмүүс манлайлагч байгаад байна? Тэгэхээр нэгдүгээрт хүмүүс нэг андуу ойлголт байдаг. Манлайлалыг албан тушаалтай холбоотой байдаг. Тэгээ манлайлал албан тушаал биш. Нэгдүгээрт, хоёрдугаарт бусдыг удирдах тухай холбоотой байдаг. Гэтэл энэ бол бусдыг удирдах биш, өөрийгөө удирдахаас эхэлдэг зүйл. Энэ ч үднээсээ манлайллын өөрөө хөгжлийн дөрвөн төвшин байдаг. Нэгдүгээрт болонгууд self leadership буюу өөрийгөө удирдах хувийн манлайллын нэгдүгээр төвшин, хоёрт багийн манлайлал, гуравт байгууллага буюу институцийн манлайлал, дөрөвт нь хамгийн том төвшин буюу нийгмийн манлайлал гэсэн дөрвөн төвшөнд авч үздэг. Бид энэ дөрвөн төвшин дээр тулгуурлаад одоо байгууллагын соёл, шийдвэр гаргалт болон манлайлалын системийг хөгжүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Одоо ингээл хүн манлайлагч гээл тэгэхээр нэг бусдыгаа уриалал за одоо ингээд хийе гээл нэг юм удирдаал авч яваад байгаа нэг юм хүн гэж ойлгоод идэв штэ тий. Тэрнийг таны өнцгөөс одоо орчин цагт яаж өөрчлөгдсөн бэ? Ер нь яг орчин цагт болонгууд манлайлагч гэдэг ойлголтыг одоо хуучин бол жишээ нь нэг хүн мундаг супер байгаад бусдыгаа дагуулсан шийдвэрлэл гэж ярьдаг байсан бол энэ дэлхий дээр хоцрогдчиход байгаа. Ягаад гэвэл нэг хүн хэтэрхий мундаг байгаад бүх юмыг шийдээд яваад байхаар тэр хүн байхгүй болчоор тэр хүний баг байгуулга бүх систем нуурж унаад байгаа байхгүй. Хэтэрхий хамааралтай болоод байгаа. Энэ ч үднээсээ дэлхий дээр одоо юу гэж ярьдаг болсон бэ гэхээр хувь хүний нэг хүний манлайлагчаас илүүтэй системийн манлайлагч ойлголтыг ярьдаг болчихсон. Тэгээ тэр систем, тэр байгууллага те одоо зөв хөгжөөд явж чараа тэнд байж байгаа бүх хүмүүс манлайлагч болж хувирдаг буюу тэр байгууллага баг хамт олон бүр улс орон ч гэсэн манлайлалын сэтгэл зүгээр хөгжиж ээж энэ улс орон хөгждөг юм байна гэдэг ойлголт руу идэх явж байгаа. За энэ үдэн дээр хурлаад хэлэх юм бол одоо манлайлал гэдгийг бол одоо орчин үед бол юу гэдгийг хэн нэгний асуудлыг өмнөөс нь шийдэж өгдөг тийм ээ эсвэл бүгдийг мэддэг бүгдийг шийддэг бүх хариултыг мэддэг хүн биш харин эсэргээрээ тийм ээ баг хамт олон тийм ээ тодорхой нийгмээс те зөв асуултыг асууж чаддаг тэгээ багийнхаа хүмүүсийг тийм ээ одоо юу гэдгийг тэр асуудлыг шийдвэрлэх чадвартай болгож өөрчлөгдөх чадвартай болгож хөгжүүлж чаддаг ийм хүмүүсийг манлайлагч ярьдаг болчиход байгаа. Их одоо хурангуулаад хэлэх юм бол эргэн тойрондоо байгаа хүмүүсийг хөгжүүлэх чадвартай. Тэгээ тэднийг ургуулад үр жимсийг бас хүртэх чадвартай. Ийм хүнийг лидер гэж ярьдаг. Болдог гэсэн үг. Ингээд хүн өөрөө манлайлагч болохын тулд юу хийх хэрэгтэй гэдэг вэ? Тэгэхээр хингийн нэр гэх юм бол өөрийгөө өдөрч чадахгүй бол бусдыг өдөрч чадахгүй гэж яриад байгаа. Тэгээ тэр үднээсээ яаж байгаа юм гэхээр хувь хүн өөрийн манлайлал гэдэг өөрөө их чухал зүйл. Тэгээ яг суур олон хүчин зүйлээс байдаг. Гэхдээ хамгийн тулгын гурван чулуу гэж монголчууд ярьдаг шүү дээ. Тэр гурван ойлголтыг би энэ чадвартай гэж бодож байна. За нэгдүгээрт болонгууд альва зүйл дээр хариуцлагыг үүрч чаддаг, авч чаддаг байх. Ямар нэгэн асуудал тулгарлаа гэхэд тийм үү одоо юу гэдгийг одоо эзэн буруутай эзэн хайгаал ч юм уу шалтак хайгаал асуудлаас цухтаад байдаг биш би энэ дээр юу хийж чадах юм бэ гэж өөрөөс асууж чаддаг хариуцлагыг үүрч чаддаг бусдад нөлөөлж чаддаг байх нэгдүгээрт за хоёрдугаарт сэтгэл хөдлөлийн хувьд одоо юу гэдгийг альва одоо тийм ээ стресстэй дарамттай зөндөө цорилтууд ирнэ шүү дээ тийм энэ үед болонгууд юу гэдгийг өөрийгөө өдөрдөж чадчихэв эсвэл сэтгэл хөдлөлтөд автаад реакц өгөөд те энэ баг хамт олонныхоо нураагаад уур амьсгалыг эвдээд байна уу гэдэг маш чухал. Тийм учраас сэтгэл хөдлөлөө зөв удирдах чадах гэдэг ойлголтыг авч үздэг. За харин мэдээж 3 дугаарт болохоор хэлсэн зүйлдээ амлсантаа хүрч чаддаг байх. Өөртөө амлж болно тийм үү бусдад амлж хэлж болно. Тэрэндээ хүрч чаддаг одоо хэлбэл үг гişгвэл газар гэж ярьдаг штэ те. Үг үйлдэл хоёр нь нийлж чаддаг байх гэсэн. Энэ 3 ойлголт өөрөө манлайлагч хамгийн суур 3 ойлголт байгаа. Тэгээ энэ 3 зэгцэрсэн цагт цаашаа хөгждөг. Энэ 3 дутуу байгаа зохиололд дараагийн түвшний манлайлал гэж ойлголт бол байдаггүй гэх юм да. Тэгээ энэ нүднээс.
одоо олон л хүнтэй миний хувьд бол ажиллаж үзсэн те тэгэнгүүт удирдлага хүмүүс миний анзаарснаар гэрт нэг асуудал үүслээ ч юм уу хувийн амьдралд нэг асуудал үүсэнгүүт тэрнийг ажлын байран дээр ирж хамт олондоо гаргаад идэг юм нөгөө төрүн тань хэлсэн те сэтгэл хөдлөлөө удирдах чадваргүй одоо өөрт нь сөрөг мэдрэмж төрж байгаагаа ингээд баг хамт олондоо шууд илэрхийлж ийм хувийн хандлагаар ингэж гаргадаг те тэр надад айгүй ийм хэцүү ажиллах нөхцөлд айгүй хэцүү болоод идэг л та тийм. Тий, энэ саяын 3 ойлголтын нэг айгүй том хүчин зүйлийг та хөндөж байна л та. Сэтгэл хөдлөлөө удирдах чадвар гэдэг. Ер нь альва зүйлийг хүн шийдвэр гаргахад хоёр зүйлээр гаргаж байгаа. Нэгт яг оюун ухаанаараа бодол сэтгүүрийг гаргаж байгаа. Хоёрт нь бол сэтгэл хөдлөлөөр гаргаж байгаа. Сэтгэлээр гаргаж байгаа нэмэр reaction гэж нэрлэдэг юм л та. Нөгөөд нь бол ухамсартай сонголтыг шийдвэр гаргах гэж хэлээд байгаа. Тэгэхээр ер нь бол хүний оюун ухаан яа гэм бэ гэхээр яг устай адилхан. Тайван байх юм бол тунгалаг гой харагддаг. Тэгээ сэгсэрчих юм бол ингээм харагдахаа байлдаг шүү дээ. Тэгээ энтэй адилхан ер нь удирдагч хүнд номер 1 шалгуур юм бэ гэхээр яг эцэгтэй адилхан байхгүй. Хүүхдэн тэнцээ бухимдаж асуудал гарч болно. Гэтэл тэрийг илүү ухаанаар шийдэх ёстой болохоос биш уураар шийдэж болохгүй шүү дээ. Яг энэтэй адилхан ер нь бол сэтгэл хөдлөлөө удирдах чаддаг хүн л бусдыг удирдах байхгүй. Тэрийг чадахгүй байгаа хүн бол удирдахч болж чаддгүй байрандаа гацчихдаг. Тэгээ энэ үднээсээ удирдахч байх, манлайлагч байх гол шалгуурныг таны хэлж байгаа те. Гэрээсээ гараад гэрийнхээ хаалгыг хааж чаддаг байх хэвээр. Ажлаасаа гараад ажлынхаа хаалгыг хааж чаддаг байх хэвээр. Хоёулыг нээлттэй ойлгочаар аль нь холиолдоод байгааг нь мэддэхээ болно. Өөрөөр хэлэх юм бол хувь хувьсгал хоёр ялгадаг гэж бид нар ярьдаг шүү дээ. Энэ асуудал чинь өөрөө тухайн байгууллагын уур амьсгал, харилцаа мөн үү те соёлыг эвддэг бас их том шалтгаан болдог гэж хэлдэг. Яг одоо хүний доор ажилтдаг гэх юм уу одоо миний хувьд бол удирдлага арай биш байгаа. Тэгэнгүүт би бас ингээд залуу ингээ хамт ажиллаж байгаа хүмүүстэй ч гэсэн хэлэх туртай байдیں۔ Ингээд ажлын процесст ингээд нэг алдаа ч юм уу нэг асуудал гарахаар ингээд болохгүй ингээд хайчдаг ч юм уу ийм өөр арга замыг хайдгүй. Тэгээд таны түрүү нэгдүгээр дурдсан те ингээд шийдлийг ингээ олж илрүүлэх гэдэг ч байгаа. Тэнгүүд миний хувьд болохоор яадаг вэ гэхээр нэг ажлыг гүйцэтгэхэд урд нэг ийм садаа бий болчингот. За садаа бий болчлаа гэж зүгтаачдгүү. За энийг яаж ямар байдлаар ингэж нөхцөл байдлыг өөрчлөх үү ч юм уу ямар арга зам хайх үү гэд ингээд байж болох арга замуудаа ингээ хайж эхэлдэг байхгүй юу. Тэгэхээр бас би зөв юм хийгээд байна гэсэн үг байх нь шүү дээ. Ер нь бол өөдрөг хүн бол альва бэрхшээл дундаас боломжийг олж хардаг. Готрон хүн бол боломжийн дундаас бэрхшээлийг нь олж хараад байдаг гэдэг. Ерөөсөө уг нь бол тулгарч байгаа асуудал нэг байхгүй. Бид нар зүгээр өөр өнцгөөс хараад байгаа. Тэгээ энэ бол хандлагын хүний суурь ялгаа байхгүй. Тэгэхээр бэрхшээл гэдэг зүйлийг те энэ бол дарамт асуудал гэж харах юм уу? Эсвэл энэ бол сорилт би энийг давж ич хөг чинь мөн үү? Одоо монголоор ярьдаг штэ. Яагаад даваа гэж нэрлэсэнгээр давхын тулд гэж ярьдаг байхгүй. Даваа бол өндөр санагддаг. Давсны дараа намхан санагддаг гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр таны тэр мэдрэмж чинь өөрөө мандал айгу том суурь байхгүй. Ер нь бол энийг давах, болгох, бүтээх талаас нь шийдэл талаас нь харж иж хүн хөгждөг. Тийхгүй болохгүй бүтггүй талаас нь хараад мөн үү те гацаад ах юм бол ер нь бол мандал гэж ойлголт ярихаас айлуутэйгээр яаж гэнэ өөрөөрөө ухраадаг, хойшлуулдаг, доош нь татдаг гоо шалтгаан чи ер нь энэ гэсэн үг. Ер нь маш хэрэгтэй юм. Түрүү бас нөө хэлсэн амдаа хүрнэ гэж тэгсэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ хэлсэн амдаа хүн байна гэдэг нь хувийн харилцаан дээр хүртэл надад айгу чухал санагддаг байхгүй юу? Найз нөхөд, гэр бүл одоо ажлын байран дээр те нэг би ингэн гээд хоёлаа тэд өдөр ингээ уулзыг ингүүт яг хэлсэн амдаа хүрчдэг. Тэ цухтаагаад байдгүй гэдэг ч юм уу те. Тийм. Хоёр ойлголтыг хэлээ. Нэгдүгээрт хүний итгэлийг олж авах нэг л арга байгаа. Энэ бол хэлсэндээ өрөх байхгүй. Тэгэхээр энэ дээр дэлгуурлаад би бүхэн хэлмээр санагдчих. Тэр үл гэхээр чадахгүй бол битээ олон юм яриа л гэж. Тэ 10 имийг ярьчаа тэрийг бүгдийн тал хийсэн дээрүү 2 юм яриа тэрийг гүйцэтгэсэн дээрүү. Тоо биш чанар яригдчих шүү дээ. Тэгэхээр энэ хэлсэн амдаа хүрнэ гэдэг өөрөө маш том үнц юм. Хоёрдугаарт энэ хэлсэн амдаа хүрнэ гэдэг чинь яг үндэ хүнийг ч хүндлээд байгаа юм биш. Өөрөөрөө хүндэлж байгаа. Өөрийн үнц нь. Би яах гэж энийг болно бүтэн хийн гэж хэлсэн. Тэрэндээ хүрч чадчих чи өөрөөрөө үнэлэх үнэлэмж self одоо үнэлэмж чи өөрөө өсдөг шүү дээ. Энэ үднээсээ энэ үрэг тийм чухал хүчин зүйл юм. Ер нь бол хөгжлийн ч маш том түлхүүр гэж хэлж байна. Таны оролцсон подкастуудыг бас би харсан л та тий манлайллын шин чиг хандлага гэдэг ойлголт байгаад байна тий. Энэ яг өнөө цагт одоо таны хувьд тий ямар утгыг илэрхийлээд байгаа вэ? Би магадгүй зөвхөн суралцахаар
одоо learn те unlearn гэж ойлголт байдаг те. Сайн суралцахын тулд хүн бас өмнө нь мэдчихсэн буруу ойлголтуудаас салж чаддаг байх хэрэгтэй байлаа л да. Тэр үүднээсээ энэ ойлголтын зөрүү хүн шинээр сурахын тулд хуучнасаа салах хэрэгтэй болж ш тэгж илүү хөгждөг гэж ярьдаг. Тэгээ энэ үүднээсээ би зүгээр Харвардаас бас олж авсан нэг зүйл юм бэ гэхээр дэлхийн чиг хандлагт те малал гэж ойлголтыг тэнд юу гэж илүү тодорхой ярьж байгаа юм бэ гэхээр энэ цаг үе дэлхий дээр өөрчлөлт гэдэг зүйлөөрөө илүү хурцсаад байна те. Ямар хурдтайгаар юм өөрчлөгдөж чинь те энэ хөгжлийн шиг хандлагын технологитой хүмүүсийн нийгмийн харилцаатай холбоотойгоор хоёрдугаарт маш юм тогтвортой байдал биш маш юм тодорхойгүй байдлууд нийгэмд авих гарч ирж байна. Гинт ковид гараад ирдэг, гинт дайн болчдөг, гинт өнөөдөр эдийн засгийн нийгмийн асуудал хориг тавигчдаг юм ийм асар олон юм тодорхойгүй байдлууд ингээ үүсээд эхлэхээр уламжлалт ийм нөгөө одоо манлайлалын ойлголт өөрөө ажиллахаа болж эхэлж байна гэсэн. Ингээнээр хэлэх юм бол ийм тогтмол нуур шиг байх нэг өөр уулын гол шиг юм дотор байх нэг өөр үстэй те. Урсгал юм хурдтай хүчтэй болоод эхэлж байгаа учраас одоо юу гэж яригдж байгаа юм бэ гэхээр манлайлал гэж ойлголт өөрөө хамгийн чухал зүйл нь өөрөө адаптив лидершип гэж яриад байгаа юм л да. Одоо дасан зохицох манлайлал гэж хэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ер нь ямар байгууллага хамгийн амжилттай байгаад байгаа. Ямар баг хамгийн амжилттай байгаад байгаа. Ямар лидер хамгийн мундаг байгаад байгаа гэхээр нэг шалтгаан байгаад байгаа. Тэрний юм бэ гэхээр Харвардын тэр одоо манлайлал үзэл санаагаар авч үзэх юм бол хамгийн хурдан өөрчлөлтөд дасан зохицох чадвартай ийм хүмүүс, ийм байгууллага, ийм баг, ийм улс орн л хурдтай хөгждөг юм байна. Мөн үү. Тэгэхгүй тэрнээс хоцорч үлдээ тэрнээс эсрүүцэд бол явахгүй шүү дээ. Та IBM одоо Institute of одоо Business Value гэдэг одоо бас олон улсын судалгааны байгууллага байна л да. Тэр байгууллагаас ч гэсэн ер нь бол байгууллагын мөн баг хамт олонны хамгийн том өрсөлдөөний том давуу тал буюу амжилтын гол хүчин зүйл нь юу юм бэ гэхээр ерөөсөө л өөрчлөлтийн орчинд маш хурдтай дасан зохицоод хурдтай хөгжиж чаддаг, хурдтай өөрчлөгдөж чаддаг ийм сэтгэлгээ гэдэг зүйл өөрөө бүх түвшинд хэрэгтэй байна гэж үзэж байгаа. Энэ ч үднээс яг зөвхөн бидний зорж байгаа зүйл юм бэ гэхээр ийм нэг тогтмол зүйлийг хөдөлгөөнд оруулах, хөгжүүлэх, өөрчлөх тэр сэтгэлгээ буюу малайлын сэтгэлгээг хөгжүүлэх нь өөрөө бас энэ улс орн баг хамт олонны хөгжлийн шалтгаан гэж тэрийг бас зорж ажилладаг гэсэн үг. Хүчил байдал тасан зохицно гэхээр надад нэг бодол төрөөд байна л та. Одоо бид нар чи айгүйх генерашнээр нь ингээд нийгмийн одоо хүмүүсийг ялгадаг болчиход байгаа шүү дээ. Millennium, Gen Z, одоо Alpha гэдэг. Тэгэнгүүт тэр хүмүүс ингээ хоорондоо ажлын байран дээр ингээд өөр характераар, өөр орчинд ингээд өөр хандлагаар ингэж ажилладаг болчиход байгаа. Тэ ажиллах хүчин ерөөхдөө нэлээд залуучууд нь ерөөхдөө Gen Z болж эхэлж байна. Тэгэнгүүт таны хувьд удирдлага хүн яаж хэрхэн манлайлалаа тэр хүмүүст харуулах боломжтой вэ? Ер нь орчин үеийн удирдлагуудад яг тулгараад байгаа сорилтууд ингээд топ одоо яг шүдний өвчин болсон гэж хэдэл л да тий. Яг үнэхээр толгойг нь өвдгөөд байгаа одоо том сорилтуудын нэг нь одоо наадах чинь л да. Үе хоорондын ялгаа. Тэгээ хүн нөөцийн шийдэл хөдөлгөөн гэдэг асуудал маш асуудалтай болж эхлэв дээ тий. Тэгээд яг зөвөр би ярьдаг юм л да нөгөө орчин үеийн хүүхдүүд болохоо болчихжээ гэдэг үг гэдэг штэ. Тэрийг магадгүй бид нар сонсч ирсэн баг. Гэтэ та хэрвээ энийг хэлж эхэлж байгаа бол та хоцрогдсон байна гэдэг баг. Тэгээ хэрвээ та ингэж хэлэх юм бол зөрүүлээд нөгөө хүүхдүүд юу гэж хэлнэ гэж та нарын үе өнгөрсөн шүү дээ гэж штэ. Ингээд нөгөө хоёр үеийн ялгаач үүсч эхэлж байгаа юм. Тэгэхээр одоо нэг асуултыг хэлэх гэж байгаа. Магадгүй одоогийн байгаа юмдаа миллениалсууд, baby boomers үед төрсэн хүмүүс гэж ярьж штэ тий. Энэ хүмүүс бол өөрийнхөө үед бол Gen Z байсан л байхгүй. Тийм биз дээ. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр одоо тэрийн Gen Z гэдэг байгаа залуучууд чинь бол харин таны үед ирж үзээгүй байхгүй. Тэгэхээр хин нэгийг ойлгох хэрэгтэй юм бэ гэж асуудал яригдчихэж байгаа шүү дээ. Тийм ээ. Тийм бааз. Тэгэхээр тэр үед байж үзсэн хүн харин тэр үеийг ойлгох нь чухал бол даарч. Энэ ч үднээсээ одоо энэ манлайлал гэж ойлголтын дээр юу гэж яригдчихэж байгаа юм бэ гэхээр тэр шин орчинд, шин сэтгэлгээ, шин арга барилтай, шин менталитетай хүмүүст удирдах арга барилаа тааруулж энэ арга барилаа шинчлэх чадвар өөрөө манлайлалын маш том сорилт тавьж барьж байгаа байхгүй. Тэр өөрөнд өөрийгөө апдейт хийх чадвартай байж ич тэр хүмүүстэй нийцэж ажиллана. Арга барил чинь хоцрогдчих юм бол та тэндэл үлдэх гээд байна. Тэр хөгжилтэй хөлнөлүүлж алхахын тулд яах нь тэдрийг удирдах, тэдрийг ойлгох, бүр тэдний төвшөнд очиж нэг хэлээр ярьж иж ойлголцсон бол гэж хэлдэг. Нэг хэлээр ярьж иж ойлголцсон гэхээр одоо миний хувьд хуучных шиг тийм хатуу байх боломж ер нь багассан юм санагдаад байна. Одоо шууд чи ийм байх хэвээр, тийм байх хэвээр, ингэх хэвээр гэж тэнгүүт одоо хүмүүс аль болох тиймнаас ингээд зүхтаадаг болоод байгаа юм санагдаад байгаа байхгүй юу? Яагаад гэвэл үе хоорондын ялгаа юм. Энэ Gen Z-ийн хүмүүст байж байгаа нэг онцлог нь юу юм бэ гэхээр уламжлалт тэр нэг миллениалс те тэр үеийнхний болонгод удирдахаас гэж ойлголт те захир сахардах харилцаа гэдэг эрхэмлдэг байсан бол одоо эдгээр чи яаж байгаа юм бэ гэхээр ажил хийхдээ илүү уяатан байдлыг эрхэмлдэг болчиход байгаа. Илүү тэр ажил дээр хөгжих боломжтой байхыг эрхэмлдэг болчиход байгаа. Тэгээ хийж байгаа ажил нь хүртэл аягүй тийм утга учиртай байж ич тэрнрүүд зорддог болчиход байгаа. Ойлгож байгаа шүү дээ. Түүнээс биш зөвхөн хийж байгаа зүйлдээ биш. Би энийг хийгээд улс орондоо нийгэмдээ байгууллагатай ямар хувь нэмэр оруулаад байгаа юм бэ? Үнц нь юу юм бэ гэдгийг хардаг ийм үеийнхэн баггүй юу? Тэгэхээр энэ үеийнхэнтэй нийцхийн тулд одоо нэг ийм ажиллаж байсан аргаараа одоо ажиллана гэж дайрах нь өөр мухарлж байгаа хэлбэр болчих واخхой.
Тэр шүднээс өөрөө хилээд байгааг бол би дэмжинэ гэсэн. Сая өстө гой point гарчлаа. Ингээд хийж байгаа ажил нь үн цэнтэй байна, утга учиртай байна гэдэг бол миний хувьд бол маш чухал санагцсан. Тий. Одоо өмнө нь бол ингээд улс эх орныхоо төлөө гэдэг байсан бол одоо хувийн хвшилт оронгууд нэг хүний карман дахь мөнгийг ингээд өсгөж өгөөд өсөхийн тулд өөрийгөө бас нэг зовмооргүй санагдаад байгаа байхгүй. Тэр тухайн компани хийж байгаа үйл ажиллагаа нийгэмд ямар нөлөөтэй юм те цаашаад жишээ надад ямар бенефит авчрах юм гэдэг ч юм уу. Иймэрхүү үн цэнтэй байж ич тэр ажлын байран дээр хүн тогтоод байгаа юм байлээ. Тэр яг гэрлээ тий. Таны хувьд ингээд 1000 гаруй байгууллагт ингээд 15 жилийн турш сургалт зөвлөх үйлчлэг үзүүлсэн хүн байгаа даа тий. Тэгэнгүүт байгууллагын хувьд ямар ийм үйл ажиллагаа ч юм уу ингээд хөгжих процессд нь юун дээр гацаад байна вэ? Одоо стратегийн хувьд айгүй сайн стратеги гаргаал тэр төлөвлөгөө гаргаал ингээ явж байгаа хэрнээ гүйцэтгэл нь болохгүй байгаад идэг. Тэгээд энэ компани ингээ хоошоо ухраад идэг те. Таны өнцгөөс юу гэж хардаг вэ? Ер нь бол яг зүгээр ямар ч байгууллага те яагаад магадгүй сайн төлөвлөгөөтэй байж бол сайн стратегтэй байж болно те. Гэтэл гүйцэтгэл нь сул байгаа гол шалтгаан нь юу вэ гэхээр тэр төлөвлөгөө стратеги ч юм уу тэрэндээ бүтцээрээ байхгүй байгаа. Гол асуудал соёлын асуудал гэдэг. Одоо жишээ нь асууя л да. Танай одоо байгууллага дээр те жишээ нь шийдвэр айгу удаан болж гараад байна уу? Тэ. Ямар нэг асуудал болонгууд хин энийг буруутгадаг соёл бий болчиход байна уу? Тэ. Магадгүй одоо юу гэдгийг хүмүүс хоорондоо те одоо буруу ойлголцдог мэдээллийн ажлын уялдаа холбоо байхгүй байх уу гэдэг юм уу те. Энэ асуудлууд өөрөө одоо байгууллагын хамгийн том сорилт болж хувраад байна л да. Яг л технологи хөгжиж байна. Мэдээлэл одоо чадвар бол хүмүүс авч олж болж байна. Гол асуудал нь хүмүүсийн асуудал байхгүй. Тэгээ энэ ч үднээсээ юу гэж хэлж байгаа гэхээр энэ нөгөө сүүлийн үед яг би зөв дурдж хэлж байгаа шүү. Бизнесийн байгууллагууд одоо энэ нөгөө төслийн менежментийг ажил дээр их нэвтрүүлээд байгаа. Яг л хугацаатай хэмжээтэй хурдан байхгүй. Үр дүн тодорхой гардаг те. Гэтэл төслийн менежментийн дэлхийн номер 1 байгууллагаас юу гэж гарч ирсэн бэ гэхээр аливаа төсөлт хөтөлбөр прожект те бүтлгүй болдог хамгийн гол шийдвэрлэх хүчин зүйл нь юу вэ гэсэн чинь ерөөсөө энэ хүн хоорондын харилцаа ойлголцол энэ одоо соёлын асуудал нь байгаад байна. Буруу ойлголцдог, уялдаа холбоогүй байдаг мөн үү те харилцаан дээрээ ийм доголдолтой хүйтэ хөндөй ч юм уу те ийм байдал байгаа нөхцөл бол энд ямар ч гоё санаа ямар ч гоё одоо төсөл төлөвлөгөө байлаа гэд энэ өөрөө зурах гол шалтгаан ч болоод байгаа гэж үзэж байгаа. Энэ ч үднээсээ илүүтэйгээр одоо энэ нөгөө манлайл гэж ярихын тулд соёлтой заавал холбогдоод байна гэж. Бүр яг таны ярьсан чинь шууд яг манлайл руу буцаад эргээд орчлоо л та. Тухайн байгууллагын соёлыг бий болгож байгааг нь удирдлага байхгүй. Тэ удирдлага ажилтнуудаа ямар соёлыг түгээмээр байна, хамт олон ямар баймаар байна, тэр нь ердөөсөө тэр хүний манлайлалаас шалтгаалж байгаа юм байна шүү дээ. Тийм. Ер нь бол тухайн байгууллага хамт олон бол яг удирдах байгаа тусгал нь байдаг. Тийм. Одоо яг тийм нөгөө алим модноосоо хол ундгүй гэж үгэдэг шүү дээ. Хүүхэд ээж авгаал дөрөөдөгтэй яг адилхан. Тэгэхээр юу яаж байгаа юм гэхээр магадгүй удирдахч өөрөө цаг барьдгүй, хэлсэндээ хүрдэггүй мөн үү те эсвэл магадгүй төрөний хэлдгээр одоо асуудлыг хүнийг буруутгаад байдаг ч юм уу ийм байх юм бол яадаг вэ гэхээр ажилтнууд яг тэрийг дураж эхэлдэг. Яагаад гэвэл тэр зүйлийг хэвийн нормал гэж үзэж эхэлж байгаа байхгүй. Ингээд соёл эвдрээд байгаа байхгүй. Тэгээ энэ ч үүднээсээ зүгээр миний одоо олон дахин хэлээд байгаа уучлаарай энэ гэхдээ магадгүй ялангуяа баг өдөрж байгаа дэж хатуу сонсогддгийг. Гэхдээ үнэн үг төр болгон сайхан байхгүй, сайхан үг төр болгон үнэн байхгүй шүү дээ. Тэгээд яг тэгээд үннийг заримдаа бид нар сонсож өөр дээрээ тусгаж авч магадгүй өөр дээрээ үзүүлэх хэрэгтэй байх те. Тэр үг хэлж байгаа гэхээр удирдгчийн альва удирдах байгууллага тийм удирдахчийнхаа чадвараас цаашаа давддаг байхгүй. Тэгэхээр багаа хөгжүүлээ, байгууллага хөгжүүлэх гэж бол удирдахч өөрийгөө хөгжүүлж, өөрийгөө өөрчилж, тэр тусгал нь байгууллага дээр ирдэг байхгүй. Энэ ч үднээсээ саяны хэлээд байгаа таны тэр соёл гэдэг зүйл чинь өдөр багийг лид хийж байгаа хүмүүстэй бас тэр дотор байж байгаа хүмүүсийн хувь хүн болгоны одоо баг дотор үзүүлж байгаа тэр нөлөөлөл нь өөрөө энэ соёлыг бүтээгээд байна л гэх гэдэг байхгүй. Удирдлагын хөгжлийг ярихаас өмнө би саяхан нэг судалгаа харсан юм а. Тэрэн дээр нь ингээд ажлын байран дээрээ ингээд маазарч хөгжөлтөх нь тухайн ажилтнуудын анхаарал төвлөрөлт нөлөөлдөг үү гэд тэгж байгаа. За. Тэгэнгүүт тэр бол байгууллагын соёл байгаа. Тэгээ миний хувьд яг миний хувьд болохоор ингээ ажил дээрээ ингээ маазарч ч юм уу эсвэл юм гоё хөгжилтэй байж ажлын бүтээмж маань ингээ илүү юм сэтгэл ханамж өндөртэй бүтээмж маань илүү гоё юм хийчээ, ингэчээ, тэгчээ гэдэг юм шин санаачлагууд гардаг. Харин ингээд сөрөг орчинд ч юм уу те эсвэл ийм зөвхөн одоо ажиллаа хий, өөрийн битгий хий битэн яриадаа гэдэг ч юм уу ингээд хаагдаад эхэлнэ шүү дээ. Тэнгүүт миний ажлын бүтээмж бас буураад эхэлчихдэг байхгүй юу. Тийм. Тэр шиг байгууллагын соёл нь аль болох юм гоё эерэг, тэ чөлөөтэй тэгсэн ирнэ энэ нэг төслийнхаа хойноос ингээд махраад гүйчдэг. Тийм байвал айгу гоё
санагдаад идэв. Тэрэн дээр тэгээ ер нь бол зөвлөдөө. Нэгдүгээр дуулангууд энэ салбарын сонслогтой холбоотой. Тийм. Салбарын соёл гэж байна. Эмчтэр нэг өөр, хуульчтар нэг өөр, entertainment салбар нэг өөр ч гэдэг юм уу. Тэгэхээр нэгдүгээр салбар нөлөөлнө. Хоёрдугаар тэр байгууллага баг дотор үүсгэж байгаа тэр соёл нь бас нөлөөлдөг. Тэгээ бүр нэг шилтс хүртэл дид соёлууд гэж байдаг байхгүй. Санхүүгийнх нэг өөр соёлтой тэгээ одоо юу гэдэг гадаад харилцааг нэг өөр соёлтой ч юм уу байдаг байхгүй. Тэгэхээр энэ нэгдүгээрт нөлөөлнө. Хоёрдугаар болохоор сайн хэлж байгаагаар та соёл нь жоохон эвгүй байгаад тахаар юм нэг фан гэж яриад шүү дээ. Хөвгөлтэй тийм кайфтай байхаар илүү бүтээлч байдал гараад байна. Үгүй байх юм бол унаад гэж яриад шүү дээ. Яг би ганцхан жишээ ярив. Одоо энэ удирдлага баг гэж ойлгуулж өөрөөг цэцэг тарьж байгаатай адилхан байхгүй. Тэгээ цэцэг хэрэг урахгүй бол өөрийг нь тайрах биш орчны соёл засах хэрэгтэй байхгүй. Тийм үстэй нарыг нь өөрчлөх хэрэгтэй, атмосферыг нь өөрчлөх хэрэгтэй, чийг нь өөрчлөх хэрэгтэй, хөрсийг өөрчлөх хэрэгтэй ч юм уу ингээд тэр цэцэг ургадаг үстэй. Одоо Малайлын гол нь философи юм бэ гэхээр энэ орчныг бүрдүүлэх чадвар байхгүй. Орчин зөв. Энэ үннээ хэлж чаддаг, шинэ бүтээл гаргаж чаддаг, гар сэтгэл бие бүх юм нийлж чаддаг, мөн магадгүй өөрөөрөө хийж чаддаг. Энэ газараас бүтээлч санал санаачлага шинэ юм зур ургаж гараад байгаа үстэй тий. Тэгээ энэ үднээсээ Малайлыг энэ орчинтой холбож ярьдیں۔ Таны хувьд ингээл тогтмол байгууллагуудад ингээд сургалт орж явж байгаа шүү дээ. Тэгэнгүүт одоо сургалтанд суугаал гарангот эн чинь ийм байд юм байна штэ гэж айгу ойлгоцсон мэдэрсэн байжснаа. Ягаад яг тэр ажил дээр тэр ингээ өөрчлөлтүүд нь бий болохгүй байгаад байна. Яг л та нэг pain point гэдэг шиг нэг өвдөлтийн цэг хэлж ин л та. Бас үйлчлэгч нар асуучлаа гэдэг л та ингээд байгууллага сургалт хийлээ. Тэр үед л гоё байна. 2-3 хоног бол барьж ийн гэж байгаа. Тэгэл тэрнээс хойш болонгууд бүх хүн буцаага байранд орчод байна. Яах ёстой юм бэ? Сургалт хийгээд магадгүй нэмэр байгаа мó ч гэдэг юм уу ийм үнцгүүд хэлдэг. Өөр зөндөө олон хүмүүсээс авч байгаа ш надаас ч авчлаа. Тэгэхээр би зүгээр энэ дээр нэг гол гогцоог гэх юм уу да шалтгааныг хэлэх гээд үзье. Ер нь сургалт бол мэдлэг өгдөг. Тийм үү? Гэхдээ энэ дангаараа тэр байгууллагын хувь хүний зам төлөвийг өөрчилж болж чадах зүйл биш байхгүй. Чадахгүй. Яагаад гэвэл сони юмлэх үү? Хүн мэдж гин гэдгэнд яг тэрийг хийн гэсэн үг мөн үү? Мэдж байгаа мөртлөө мэдхий дээр мэдж байгаа мөртлөө өөрөөр хийдэг хүмүүс зөндөл байгаа даа шүү. Шалтгаан нь юу байгаа юм бэ гэхээр хүн мэддэг зүйлийг хийдэг биш харин орчин нөхцөл нь зайлшгүй тэрийг шаардж байгаа зүйлийг л хийдэг байхгүй. Үний суур онцлог нь тэр. Тэгэхээр сургалт дан хийчээ тэрийг дэмжих зүйлсээ өөрчилж хийж чадахгүй бол ахаал орчин нөхцөл нь тэрийг шаардахгүй бол буцаа байранд очиж байгаа байхгүй. Энэ чинь хүн ч амьтан ч адилхан. Тэгэхээр зүгээр юу хэлж байгаа юм бэ гэхээр магадгүй энэ сургалт хийхээс гадна бид одоо дараагийн түвшинд буюу системийн өөрчлөлт төр илүү зорж ажилладаг гэж яриад байгаа шүү дээ. Шалтгаан нь юу байгаа юм бэ гэхээр мэдлэг өгч болно. Гэхдээ тэрний дагуу тэр байгууллага урамшууллын систем нь хариуцлагын бүтцэн мөн үү те соёл нь те энэ одоо ойлголт нь энийгээ дагаж шаардлага нь өөрчлөгдөж хөгжихгүй бол энэ өөрөө дангаараа хүнийг өөрчилж чадах хүчин зүйлс биш байгаа. Өөрөөр хэлбэл зүйлж байгаа гэхээр сургалт бол эхлэл мөн. Гэхдээ төгсгөл биш байхгүй. Тийм байна. Тэгэхээр энэ хоёр яаж ийм эхлэл төгсгөл хоёр уулзж ийж одоо юу гэдэг үйлчилгээч их сайдлах штэ. Би танд үйлчлэг үзүүлж байгаа бол үйлчлэгээ авч байгаа хүн бит хоёрын хамтын дундаас үйлчлэгээ бий болдог байхгүй. Би бараа зарж байгаа бол хамаагүй 100% би өөр авчих. Бас тийм тий. Тэ чанарын би 100. Гэтэл үйлчлэгээ бол тийм биш. Хамтар одоо чинь өнөөдрийн хоёулангийн подкаст хийж байна те. Та бит хоёрын яриа амьд сайхан болох шалтгаан зөвхөн би биш байхгүй. Та надтай ингэж гоё ярьж мөн надтай магадгүй нэвтэрч тэг магадгүй ханыг хаалга болгоно гэдэг шиг те. Ингэж чадвал хоёулын яриа амьд болно болохоос биш. Нэг нь хичээгээд идэг нөгөөх нь ингээд модродох юм бол явахгүй шүү дээ. Яг энэ үднээсээ сайн хэлж байгаагаар системийн өөрчлөлтийг хийх ёстой гэж яриад байгаа зүйл нь энэ. Аюулаг сургалтын суул бөө мотивацлцсан те. Тийш тэгж байгаа л нөгөө хэдэн цагийн дараа ч юм уу хэдэн хоногийн дараа хэдэн 7 хоногийн дараа нөгөөх нь арилал ингээ байхгүй болчдөг. Уулын тэгдэг гэсэн шүү дээ. Тэгээд яа болохгүй ингээд байгаа хүмүүст бол гаргалгаа болж гин гэж би бол хардаг. Би өнцгөнд юм байна. Миний анхны ажил дээр ч гэсэн би яг одоо бараг л 19 онд таны сургалтанд сууж исэн тэгээд ингээд манлайлал менежмент гэ сургалт зөвлөгөө ороод байгаа хэрнээ бас ахаад нэг хуульч хүн байгаад байгаа тий. Тэгэхээр яаж таны яг нөгөө нэг юм хуульчаас яг энэ чиглэл рүү явах болсон шалтгаан нь юу вэ? Таны хэлсэнчлэн би үндсэн суурь мэргэжил хуульч бүр өмгөөллийн фирм бас ажилладаг юм хүн. Зүгээр хажуугаар би бизнесийн удирдлагаас суралцж төгссөн. Тэгээд энэ нөгөө бизнесийн удирдлага гэхээр менежмент рүү яваад орчиж байгаа байхгүй. Тэгээд энэ хуулийн асуудал өөрөө дандаа яадаг вэхээр болсон зүйлээ хойноос хариуцлага ярьдаг зүйл шүү дээ. Тэ? Гингүүд энэ удирдлага менежмент гэдэг ойлголт яриад тэгэхээр тэр зүйлийг болохоос өмнө энийг яаж шийдэх ёстой юм бэ? Гэдэг рүү нөлөө очиод. Тийм байна. Тийм. Одоо магадгүй хуульчвал нийгмийн асуудлыг эмчилдэг эмч гэж ярьдаг, эмчтэй адилхан гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр заавал өвчнийг эмчлэх яагаад ёстой юм? Урьдчилан сэргийлж байгаа болдгүй. Хүмүүс энэ зүйлийг хэрвээ ойлгоод мэдээд авчвал мөн үү? Магадгүй нийгмийг эмчлэх гол үүрэгч өөрөө бас энэ одоо хүмүүс
зөв зорилготой, зөв бодолтой, тэ үннийг хэлж чаддаг, өөрчлөлт рүү явж чаддаг, тэ альва зүйлийг ихээс нь асуудлыг томорхоос өмнө тэ ойлгож шийдэх боломж нь өөрөө юунд байгаа юм бэ гингүүд энэ ойлголт руу холбогдож байгаа. Яг зөвхөн холбоод их жоохон романтик хариулт хэлчихэ л да. Би хүмүүсийн гаднах ертөнцийг өөрчилж чадахгүй байх. Надад тийм хүч хөрөнгө мөнгө чадал байхгүй байх. Тэгэхээр дотоод ертөнцийг нь өөрчлөх боломж надад байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр тэр үднээсээ хүмүүсийн дотоод ертөнцид өөрчлөлт хийхин тулд юу хэрэгтэй юм бэ гэж бодож энэ сургалт гэд хөтөлбөр рүү орж эхэлсэн. Тэгээ сүүлдээ мэдээж ингээд нөгөө хүний хүсэл тэмүүлэлт гэдэг зүйлөний хөтлөө явчихсан юм байлаа л дээ. Тэгээд хүн заавал харсан зүйлээ итгэхээсээ илүү итгэсэн зүйлээ хардаг гэж ярьдаг шүү дээ, тий. Одоо эсрэг талаас. Тэр үднээсээ ингээд би энэ хөөж явсараа сүүлдээ тэр одоо дэлхийн номер 1 алдартай сургуульд нь хүртэл очиж сурж үзээд тэг ингээд нөгөө үзүүр биш үндэс рүү н очих гэдэг юм яагаад чухал вэ тий. Яагаад мөн чанар гэдэг зүйл, үнэн гэдэг зүйл рүү очихсан шиг юм. Ийм мэг олж хараад эхлэхээр аливаа зүйлд ингээд хандах хандлага магадгүй би өөрийгөө хүртэл шинээр нээх тий ахиулах тийм боломжууд гарч ирсэн. Тэгээ энэ нь өөрөө бас магадгүй миний нэг үндсэн мэрэгчлээс илүүтэйгээр арай нөгөө талд нь тий одоо амьдрал өөрөө гэрэл сүудэргээд хоёр тал байгаа штэ тий. Магадгүй хууль өөрөө сүудэртэй талд нь ажилладаг баг. Тийм байна. Гэтэл энэ сургалт зөвлөгөө энэ хөгжилчин өөрөө гэрэлтэй тал нь байхгүй. Энэ гэрэл сүудэр жоохон сүлэлдэж явах хэрэгтэй байна. Тий тэгжиж магадгүй зөвхөн нэг хүнд биш хэд хэдэн хүнд магадгүй олон хүмүүст хүрээд тэндээс тодорхой хэмжээний хүмүүс өөрчлөлт гаргаад ингээ явал магадгүй баг хамт олон байгууллага бүр цаашлаад улс орны ирээдүйд ч гэсэн тий хувь нэмрээ оруулах тийм хүмүүст би бас тий өөрийн гэсэн нэг үнцний нэмхийг зорж энэ салбарлаа орсон гэж хэлж байна. Одоо ингээд сургалт тогтмол орж байгаа тий ордог байгууллагууд айгүй их байгаа. Зөвхөн ажилтнуудаа сургах биш тухайн удирдлага өөрөө бас тэндээс айгүй суралцах хэрэгтэй юм шиг санагдаад байдیں۔ Одоо би ерөөхдөө миний мэдлэг ханцаа гэдэг ч юм уу. Би ер нь бусдаас илүү лагаа гэдэг ийм хандлагатай удирдлагуудаас байдаг шүү дээ. Тэр бодол хандлага эцэстээ тэр байгууллагын яагаад гацаадаг вэ? Өмнө нь бол манлайлагч удирдагч гэдэг бүх хариултыг мэддэг, бүгдийг шийддэг хүн байсан гэж ярьсан шүү дээ. Гэтэл одоо тийм биш ээ. Харин бүгдийг мэддэг хэсэлтэйгээр зөв асуулт асууж хүмүүсийг асуудал шийдэх чадварыг сургаж хөгжүүлэх хэрэгтэй гэж яриад байгаа шүү дээ. Яагаад ингэж байгаа гэхээр би бүгдийг мэднэ, бүгдийг шийднэ гэхээр тэр хүнд шинэ юм суралцах орон зай байхгүй болчихдог байхгүй. Орцуулчихдаг гэсэн үг. Гарц зөвхөн гарц гараад шүү дээ. Тэгэхээр яаж байгаа гэхээр энэ хүний чинь бүх нөөц нь гараал дуусна болохоос ш нэмж нөөц сэргэлдэхгүй болж эхэлж байгаа шүү дээ. Энэ үднээсээ ер нь бол зүгээр юу гэж хэлж байгаа гэхээр удирдагч хүн ер нь бол нөгөө үргэлжлүүлэн удирдахын тулд үргэлжлүүлэн суралц гэж байдаг байхгүй. Today reader tomorrow leader гэдэг шүү дээ. Өнөөдөр уншиж байгаа бол маргааш лид хийдэг болохоос биш хэрвээ энэ зогсчих юм бол удирдлагаас зогсдог байхгүй. Тэр үднээсээ таны хэлж байгаа үнцгийг бол би дэмжинэ. Зүгээр нэмээд нэг зүйлийг хэлэхэд ер нь бол нэг логик гэдэг юм л да шатыг дээрээс нь шүрдэх хэрэгтэй гэдэг. Доороос шүрдээд бол хэд удаа шүрдэн шүү дээ. Дахин. Дээрээснийх бол нэг л шүрдэн шүү дээ. Энэ үднээсээ тодорхой өөрчлөлтийг тодорхой тийм ээ акцийг гаргая гэж бодож байгаа бол удирдах төвшин өөрөө тэр суралцах гэдэг зүйл дээр лид хийж суралцахад лид гэж ярьж шүү дээ. Манлайлж иж хамт олон хүртэл суралцах чухал юм гэж ойлгож эхэлдэг байна. Эцэг их нь юунд ашиг бодлого нь хүүхэд нь яг адилхан л тэр ашиг бодлого гэдэг шүү дээ. Энэ үднээсээ хэлэх юм бол таны хэлж байгаа сандлыг бол би дэмжинэ. Хойлоо ингээд түрүүнээс хойш ингээд ийм байх хэвээр, тийм байх хэвээр гэл ерөөхдөө заавар зөвлөгөө олоо явчлаа. Одоо бүр арга барил руу илүү нарийсэй гэж бодож байна. Та ингээд байгууллагуудтай ингээд хамтарч ажиллаж байхад ямар арга барилыг ашигладаг вэ? Яг тэр тодорхой үр дүнд хүрэхийн тулд. Яг үнэ. Өөрөөр хэлбэл зөвхөн сургалт гэж харах юм бол нэг ойлголт те. Таны хэлээд байгаа бодит үр дүн өсөж байгаа дахиад нэг өөр ойлголт ярьж штэ өөрчлөлт те. Бид нар яг зөвхөн ялангуяа энэ нөгөө байгууллагын системийн өөрчлөлтийн тухай ярих гэдэг те. Манлайлалын систем ярьж штэ те. Энэ хэрвээ өөрчлөлт суураар нь өөрчлөх тухай ярьж шүү. Үзүүрээр нь биш үндсээр нь гэж штэ те. Энэ рүү очихын тулд бид нэг логик ашигладаг. За дөрөв алхамтай. За нэгт болонгууд тухайн байгууллагын магадгүй хөгжил урагшлахад саад болоод байгаа зүйлийг эхлээд оншилт. Яг л эмчтэй адилхан л та ер нь бол те юунаас өвдөд байгааг нь мэдчихэж тэрийг нэмчлэх хэрэгтэй үстэй те. Тэгэхээр нэгдүгээр оншилдог. Хоёрдугаар болонгууд энэ багийн удирдах бүрэлдэхүүн болон байгууллагын хамт олон дотор энэ нөгөө манлайлалын ойлголтыг одоо өөрчилж өгдөг. Магадгүй тэрийг нөгөө нэг манлайлалыг олон хүмүүс зөвхөн удирдлагад байх хэрэгтэй гэж ойлгодог ч хүмүүс хүртэл байдаг байхгүй. Гэтэл үгүй шүү дээ. Энэ бол эрх мэдэл албан тушаалтаа ямар ч хамаагүй ойлголт байхгүй. Хувьхан өөрөө нөгөө манлайлал түрүү хайлтэлсэн те. Энэ зүйл чинь өөрөө бий болж иж хөгждөг тухай харна. Дараа нь болонгууд байгууллага удирдлагын багтаа ажиллаад тэр нэг дөрөв нь хэлдэг те. Мэдлэг бол өөрчлөлтийг гаргахгүй харин зам төлөвийн өөрчлөлт гэж ярьсан шүү дээ те. Тэр энэ удирдлагын зам төлөвийн өөрчлөлтээр нь альж өгдөг. За тэгээ мэдээж дөрөвт болонгууд энэ өөрөө цаашаа явахаараа систем буюу соёлын өөрчлөлт рүү очиж байгаа. Ингээд юм step by step гэж ярьдаг те. Алхамаар явхаар тодорхой хугацаа шаардна. Гэхдээ бодиттой үр дүн гардаг. Зүгээр яг яагаад ингэж хэлж байгаа юм гэхээр яг нэг үг хэлэх жишээ шүү дээ. Хүмүүс ингээд
таргалт турхтгай хүртэл жишээ нэг нэлээ урт хугацаанд зарцуулж иж таргалцгаа тэрийг богино хугацаанд турах гад үздэг. Энэ эрүүл бус ойлголттой байдаг ш. Тэрнтэй адилхан тодорхой соёлын асуудал өөр урт хугацаанд бий болсон байдаг учраас шууд нэг удаагийн сургалтаар өөрчлөх боломжгүй байгааз. Тийм бааз. Тэгэхээр тэрний шалтгааныг олж илрүүлж иж яг тэрэнд нь оновчлолтойгоор бараг снайперт нэг гэж ярьд юм л да. Яг мэрэгэн бууч шиг олж гарах юм бол тэр өөр яг зүү тавьж байгаа юм шиг онно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ үднээсээ хэрвээ тэр удирдлагууд өөрсдөө яг энийг ингэж ажиллая гэж үзэх юм бол ажлын арга барил өөрөө ийм комплекс зүйл байдаг гэсэн. Монгол улсын хэмжээнд ер нь таны бодлоор байгууллагууд ер нь юун дээр алдаад байгаа юм шиг санагддаг вэ? Одоо ингээл сургалт зөвлөх үйлчилгээнүүд авахаар ингээ байгууллагууд яг ийм юм дээр ингээд алдаад байгаа юм шиг санагддаг гэд. Яг ер нь саяны яриан дээрээ л толгуурлаад хэлээ дөө. Альва зүйлд өөрөө яг бодит үр дүн өөрчлөлтийг хүсэж байгаа бол цогцоор нь юмд хандах гэдэг их чухал байдаг. Тэгэхгүй юм хэсэгчлээд нэг удаагийн шинжтэй ч юм уу те эсвэл юм нэг өрөөсөн зүйлээр ингээ хандахаар бодит үр дүн гарахгүй. Ягаад гэвэл одоо нэг complex problem solving гэж ойлголт байт юм л та. Альва асуудал өөрөө олон хүчин зүйлээс шалтгаалж бий болсон байхад нэг хүчин зүйлийг барьж аваад тэрийг бүгдийг шийдэх ойлголт байхгүй. Хоёрдугаарт болонгууд Альберт Эйнштейн нэг үг гэдгийг. Тэр юм бэ гэхээр ер нь альва асуудлыг тэрийг бий болгосон сэтгэлгээний үүднээс эзэн шийдэж чадахгүй гэж. Ягаад гэвэл тэр асуудал чинь чиний сэтгэлгээний үр дүн байхгүй. Тэгэхээр чи энэ дотор өөрчлөлт хийхгүйгээр мөн үү одоо тэр шууд үр дүн бол давтагдаад л авахгүй та. Тэгээ яг л ижилхэн зүйл хийчээ тэрнээс өөр дүн хүлээх чинь өөрөө асуудал өстэй. Өөр зүйл хийж өөр дүн гарна талаа өнөг те. Тэгээ тэр үднээсээ ингэж харах тал дээр арай жоохон тутамг байгаад байт юм болов. Магадгүй нөгөө талаасаа нөгөө мэдлэг хүнийг өөрчилдөг гэж боддог тийм алдаанаас салаад замтгалын өөрчлөлт рүү очихын тулд илүү дараагийн алхам руу систем рүүгээ харж чаддаг, шалтгааныг нь олж харж тэрэн рүүгээ илүү шийдэл рүүгээ явж чаддаг байх юм бол бидний олон жилийн ч юм урт хугацаанд бий болоод шүдний хүчин болоод байгаа асуудлууд илүү богино хугацаанд илүү үр дүнтэйгээр шийдэгдэх боломжтой. Одоо ингээл байгуул нэг бизнес эрхлэл явж байгаа л нөгөөх нь айгүй дажгүй явж байгаа юм шиг хэрнээ ингээ буцаал ухраал тэг бүтлгүүтэй л гэдэг ч юм уу. Энэ ер нь гол одоо ингээд ухраад байгаа хүчин зүйл нь таны хувьд юу гэж бодож байгаа вэ? Ер нь ингээд таяг харахад яг ижилхэн гараас гарсан юм шиг мөртлөө зарим нь айгүй нөгөө одоо лум хийгээл те тесрэлтэйгээл амжилтанд хүрээд бизнесүүд яваад байна. Зарим нь болонгууд яг тэр байранда үлдчих гээд байгаа. Энийг тодруулаад байна гэсэн үг шүү дээ. Бизнесийн гол санаа нь айгүй лаг ингээд ирээдүйтэй хэрнээ тэр хөгжихгүй ингээд томорч чадахгүй байгаа шалтгаан. Энд дээр нэг юм парадокс одоо зөрчилтэй ойлголтыг би хэлээ л да. Тэр нь үгээр таныг амжилтанд хүргэсэн тэр чадвар чинь таныг дараагийн төвшөнд гарахаас саадуулдаг. Гэж нэг ойлголт байгаа. Тэр нь юу гэж хэлж байгаа юм бэ гэхээр альва бизнесийг хүн анх үүсгэн байгуулахдаа яг л хүүхд төрүүлсэнтэй адилхан ханддаг. Хоолын, хувцсын бүх юмд нь анхаарал, бүх амд нь хоол ээж өгөөл те өдөр болгон тэр эдэнтэй анхаарал, бүх хүч шармалтай зориулаад бүгдийг өмнөөс нь шийдээд ингээ яваад байдаг шүү дээ те. Тэгж байгаа тэр хүүхд чинь тодорхой хэмжээнд арай нэг бойжод насан туршид ирнэ шүү дээ те. Гэтэл тэр хүүхдэд том болгох уу үгүй юу гэдгийг тэр ээж аав нь өөрөө шийдээд байгаа байхгүй. 17, 8, 25, 30 хүртсэн мөртлөө хүүхд шиг хүмүүс байгаад шүү дээ. Дандаа лаав ээжээрээ бүх юм шийдүүлдэг, бүх юмд нь оролцдог. Мөн үү? Энэ юунаас болоод байгаа юм гэхээр хүүхдээсээ биш ээж аваас болоод байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол юу гэж хэлж байгаа юм бэ гэхээр яг энэ бүх юм шийдвэрийг өөрөө гаргадаг, бүх юмыг би мэддэг гэдэг энэ зүйлээсээ салж чадахгүй бол бизнес нь хөгждөг юм алагчлах гэдэг байна. Тэгээ энийг Дэлхийн эдийн засгийн форум гэж байдаг шүү дээ. Давосын чуулга уулзалт гэдэг. Тэрэн дээр хүртэл ер нь бол энэ шийдвэрийн төвлөрлийг сааруулж багийн оролцоог нэмэгдүүлэх нь хөгжлийн шалтгаан юм а гэж хэлсэн байдаг. Тэгээ энэ юу гэж хэлээд байна вэ гэхээр ерөөсөө л та сайн удирдагч бол яг одоо юу гэдэг нь одоо сайн манлайлагч өөрсгөө манлайлагчрыг бий болгодог, өөрийгөө үржүүлдэг байхгүй. Гэтэл муу удирдагч яа гэм бэхээр дагалдагчрыг бий болгож ичдэг. Бүх шийдвэрийг өөрөө зангидаад байгаа юм чинь яах юм. Тэгэхээр хинч сэтгэхгүй, хинч бодохгүй, хинч хариуцлага хүлээхгүй бүгд бие бинийгээ буруутгадаг юм л хүн болно шүү дээ. Тэгэхээр түрүүний хэлдгээр одоо үүсгэн байгуулагчаас CEO болж хувирах тэр шилжилтийн сэтгэлгээний шилжилтийг хийж чадахгүйгээсээ болоод өөртөө саадуулаад өөрийнхөө одоо bottleneck гэж ярьдаг юм л да англиар те өөрийнхөө гацаа болоод байгаа шалтгаан нь бас тэндээ байгаад байгаа. Энээс гарах арга барилыг бас бид нар бас зарим тохиолдлуудад тулцуулж ярьдаг л да. Микро менежмент хийгээд байна л гэсэн үг байна шүү дээ те. Ер нь бол маш зөв. Тий. Микро менежмент ер нь муу лидер бол микро менежмент хийдэг. Хяналттай төвлөрдөг байхгүй. Харин тийм. Харин сайн лидер болонгууд итгэл өгдөг, дэмждэг, оролцуулдаг. Тэгэхээр энэ сэтгэлгээний шилжилтийг өөрөө хийхгүй бол яаж байгаа юм бэ гэхээр хүүхд насанд хүрсэн мөртлөө сэтгэлгээ нь хүүхдээр үлдчихэж байгаа яг л. Тийм байна.
одоо нөгөө ажилтнууд нь өөрснөө шийдвэр гаргах эрхчлөөг нь олохгүй байна л гэсэн үг шүү дээ, тийм. Тодорхой насанд хүрэхээр тэр боломжуудыг олгож явах хэрэгтэй. Тэгжиж ер нь бол зарим зүйлийг тавьж иж зарим зүйлийг олж авна шүү дээ. Яг үнэн тий. Түрүү хяналт гэдэг үг надад аюул чухал санагдлаа. Одоо удирдлага манлайлагч хүн тий хит их орчин тойрныхаа хүмүүст хяналт таах нь сөргөөр нөлөөлнө гэж та боддог уу? Шууд утгаараа тийм. Ер нь бол хяналт бол менежментийн арга барил. Нөлөөлөл бол манлайлалын арга барил. Тэр хүмүүсийг хөгжөхөд нь нөлөөлөх үү? Бүх юм нь хянаад байранд нь үлдээх үү гэдгийг удирдагч өөрөө шийдэж байна гэсэн. Удирдлагын муу манлайлал одоо байгууллагт ямар алдагдал бий болох вэ? Ер нь бол муу манлайлал гэдэг бол байгууллагын хамгийн өндөр зардал алдагдал байдаг. Гэхдээ тэр нь хамгийн гол нь үл харагддаг гэх юм уу те нүдэнд харагддаг далд ийм чимээгүй алдагдлыг бий болгоод байдаг гэсэн үг. Зөвхөн юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр байгууллага дотор оролцоо мууддаг, бие бинийгээ буруутгадаг, тэ харилцаа сулардаг, соёл нь нэвдэрдэг гэдэг. Дээрээс нь сайн ажилтнууд нь тогтохгүй гадагшгаа уурсдаг гэдэг. Энэ асуудлууд болохоор муу манлайлалаас л болоод байгаа. Тэгээ энэ дэр яг үнийг хэлэхдээ өнөөдөр ингээд одоо юу гэдэг шинэ үеийн ажиллах хүчний онцлог бий болж байна. Тийм үү? Тэдний доктортой ажиллах асуудал чинь ажиллах чинь хамгийн том толгойн өвчин болчиход байна шүү дээ. Бараг ажилтнуудаа гуйж авдаг болчиход байна. Гэтэл тэгэж олж ирсэн юм чинь яг шууд удирдах байгаа хүмүүс нь тэр хүнийг цуглуулахуу тараахаа гэдгийг шийдээд байгаа гэсэн үг. Тэгээд одоо Work Institute гэдэг одоо энэ нөгөө Америк улсад төвтэй олон улсын судалгааны байгууллагаас судалгаа гарч ирсэн байна л да. Тэрний ямар гарч ирж байгаа юм бэ гэсэн чинь хүмүүс ер нь бол муу ажлыг орхидоггүй харин муу менежментийг орхидог гэдэг байгаа юм. Тийм. Энэ нь юу болж байгаа юм бэ гэхээр дэмжлэггүй орчин. Яг үнэ. Тэ. Тэгээд дээрэс нь хөгжих боломжгүй байдал. Тэ. Муу харилцаач гэдэг юм уу те. Энэ ойлголтууд чинь хүнийг үргээгээд байна гэсэн. Тэгээ сайн удирдагч бол нэгтгэдэг, муу нь бол тараадаг байхгүй. Тэгэхээр шууд удирдах байгаа хүмүүс чинь тэр яаж ийн олоод ирсэн тэр ажилтнуудыг ялангуяа сайн ажилтнууд чинь алдах хамгийн том шалтгаан болдог. За дээрэс нь нэг юм сонирхолтой бас судалгаа байна л да. Тэрний үгээр дэлхийн хүний нөөцийн хамгийн том байгууллага болох Society of Human Resource Management гэдэг одоо байгууллагын нэг юм гайхалтай сонир судалгаа байна. Тэрний юм бэ гэхээр альва байгууллага сайн ажилтнаа алдахад тэр хүнтэй холбоотой алдагдал нь яаж хэмжигддэг гэж тэр хүний бүтэн жилийн хугацааны цалингийн 50-аас 200% дахин зардал үүсдэг гэж үзэж байна. Одоо бид нар монголчууд үзээ л да. Жишээ нь дунджаар 3 сая төгрөгийн цалинтай хүн гэж бодъё. Заа. Жилд 36 сая төгрөг авдаг гэж бодъё те. Гэтэл одоо боддоо жилийн цалингийнх нь 50-аас 200% гэдэг чинь 36 саяхаа тал буюу энэ хүн гарснараа мөн үү 13 сая төгрөгөөс 72 сая төгрөгийн алдагдлыг байгууллагт учруулж байна гэсэн. 5 сая төгрөгийн цалинтай хүн гэж бодох юм бол энэ тоо дахиад өснө. Жилд 60 сая төгрөгийн цалин авдаг хүн гэж бод. Гэтэл 50% нь 30 сая, 2 дахин үргэлжлэх юм 120 сая. 30 саяас 120 сая төгрөгийг тэр шууд удирдах байгаа удирдлага нь ажилтнаа буруу харьцаж сайн ажилтныгаа алдснаар байгууллагад ингэж хохирол учруулж яадаг гэсэн тооцоолол байна. Тэгэхээр энэ нь гэхдээ зөвхөн шинэ ажилтнаа хайж олоход биш байхгүй. Энд чинь сургасан туршлага нь алдагдана. Мөн үү? Хугацаа алдна. Ахаад алдагдсан боломжууд байгаад байна. Дахиад тэр хүнээ энэ хүн болтлоо капитал болгож хөгжүүлнэ гэд. Өчнөө болон гарч байгаа зардлыг тооцоод үзэхээр ийм хэмжээний байгууллага тохирол учирдаг. Харамсалтай нь энэ зардал байгууллагын тайлан тооцоон дээр тусгагддаггүй. Ойлгож байна. Гэтэл бид нар алдагдал зардал гэдгийг зөвхөн санхүүгийн тайлан дээр байж байгаа алдагдлаар хэмжиж болохгүй байгаа үстэй. Гэтэл энэ алдагдлыг чинь яг үнэндээ тэр манлайлал муу байгаагаас болоод байгууллагад хамгийн том нөөцийг чинь алдаад ийм хохирол учруулаад байна гэдгийг холоосон байгууллага гаргаж ирээд бидэрт үзүүлсэн байгаа байхгүй. Тэгээ энэ дээр бол нэлээд одоо бодиттойгоор тийм ээ хувьсарлаж одоо суулгаж авах хэрэгтэй шалтгаан байна л гэж хэлж байна. Тийм байна. Өстой сонирхолтой яг мөнгөн дүнтэй яг ийм сэтгэлд буух хүч судалгаа юм тий. Эцэст нь подкаст одоо хураангуулад ганцхан поинтыг та хэлээд өгч. Тэр нь юу вэ гэхээр бид нар болохоор аль болох ингээд залуу хүмүүст ингээд хэрэгтэй мэдээллийг түгээчи гэдэг юм зорилготой л энэ хүү контентуудаа хийгээд байгаа. Тэгэнгүүт яг залуу шинээр ингээд манлайлагч болохыг хүсэж байгаа хүмүүст энэ дээрээ л анхаарчаарай гэдэг ганц поинтыг хэлээд өгч. Ер нь бол манлайлал гэдэг бол гоё ярих юм уу том ярих зүйл биш. Жижигхэн бөгөөд энгийн зүйл. Тэм учраас юу гэдгийг одоо маш энгийн зүйл санааг талих гэж байгаа шүү. Заа юу. Ямар болохыг хүсэж байгаа тийм хүмүүстэйгээ ойр байх хэрэгтэй. Ямар нэгэн ном уншаад кино үзээд хүнд өөрчлөлт гарахгүй. Сургалтанд суугаад ч яг үннийг хэлэхэд тодорхой хэмжээний сэтэл бол ирнэ. Жинхэнэ өөрчлөлт хаана гард юм бэ гэхээр хүсэж байгаа зүйлийг чинь аль хэдийн хийцэн хүмүүс байгаа бол тэрнтэй ойр байгаад тэрнээс суралцаарай. Тэгвэл хугацаагаа товчлно. Дээрээс нь
хүнээс амжилтын биш алдаагийн суралцах хэрэгтэй. Ойлгож байгаа зү тэ. Тэгвэл хүний ахч бай, аавч бай, багшч бай хүнийхээ хүн өөрийнхөө туулсан шавартаа замаар хамгийн ойрын үнэ явуулах хүсдэг байхгүй. Тийм учраас тэр алдаануудаас сэргийлж өгнө. Алдаагийн чинь тоог цөөлж өгнө тэ. Ингэж явдаг. Тэгээ яг зөвхөн сүүлийн үе залуучууд би сүүл сонсон л та тэр Холливуудын алдартай жүжигчний хэлжсэн үг байсан. Энэ шинэ үеийн залуучууд бол одоо юм хуурамч багийг хуулж хаяад үнэн зүйлийг мэдэх, үннээ хэлэх ийм сэтгэл зүйтэй хүмүүс шинэ үе ирж байна гэдэг байгаа байхгүй. Тэгээ энэ үднээсээ энэ манлайлал гэдэг ч гэсэн үндсэн шалтгаан руу үнэн байх. Тэ хэлбэрээс илүү агуулга руу очих. Үндсэн шалтгаан руу нь олж хараад мөн үү те. Тэгээ бодиттой үр дүнтэй өөрчлөлтийг хийх гэдэг рүү илүү явж байгаа учраас шинэ залуу үеийнхэн бол сэтгэлгээ нь өөр байна, хандлага нь өөр байна. Тэ менталити нь өөр байгаа учраас илүү хурдтай хөгжих боломжтой. Маш их баярлалаа. Айгүй олон зүйлийг олон талаас нь би бол харж чадлаа гэж бодож ин сонсож байгаа хүмүүс маань ч шастгсан байх. Тэгээд манай подкастыг сонгоод хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа танд. Баярлалаа. Тэгээд урьж орцсон та бүхэнд баярлалаа. Тэгээд танай подкастыг бас орж үзсэн. Тэгээд ягаад ч юм одоо тийм үг байдаг л да. Бүтээгдэхүүн чинь чанартай бол үйлчлүүлэгч чинь угаасаа тэрийг сурталчилаад өгд юм а гэдэг байхгүй. Хэрвээ муу ах юм бол тэрийг 1000 рекламдаач нэмэргүй шүү дээ. Тэрэн шиг та бүхэн яг энэ хамт олоныг харж байхад аливаа зүйлийг тийм нөгөө чанартай хүнцэнтэй хийхтэй хийсэн шиг хийх гэдэг энэ нөгөө юм гүйцэд хийх гэдэг ойлголт их тийм мэдрэгдлээ. Ингээд өнгө, дүрс, орчин, байдал аливаад хандж байгаа тий. Одоо энэ хариулагч нар зураг авч байгаа хүмүүс таа ч гэдэг юм уу. Энэ бүх зүйл их тийм гоё үнцэнтэй гоё санагдаж байна. Та бүхэн энийг үргэлж хадгалж яваарай. За баярлалаа.